Яг хүний замыг алхахад саадгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэн зорчихо таатай болох ажлыг өнөөдрөөс эхлүүллээ. Нийт 18 байршилд засвар шинжилгээ ажил хийхээр төлөвлөд байна. Эхний ээлжинд Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны яг хүний замыг шинжилэн засварлана. Нийслэн зарим гудралбайд явган зорчиход хүндрэлтэй байдаг. Яг үний зам нарийн траншений нөх голтон байрлуулсан. Хэд налуу зэрэг олон асуудал тулгардаг. Тиймээс явган зорчигчдчд олон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг зорчиход таатай болох ажлыг эхлүүлж байна. Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооноос эхэлж 18 байршил яг хүний зам засвар шинжилгээний ажлууд эхэлнэ. Энэ бол 7 сар хэд дуусчихна. Нүдэн дээр нь одоо харуулна. Бусад бүх одоо саяны ярьж байгаа 18 одоо байршилуд дээр яг ийм стандартын дагуу яг үний замтай бол одоо энэ цэгээс Баянзүрх дүүргийн 26 дугаар хамгийн ихний цэгээс одоо Сухатрын талбай орох хүртлээ яг ийм 1.5-аас 2 метр өргөнтэй одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэн зорчих боломжтой. Бие биендээ саад болохооргүйгээр зөрж өнгөрөх боломжтой өргөн халтрахгүй. Ахмад настай хүмүүс бас халтарч унаад ингээд байхгүй. Ийм стандарттай дагуу зав Сухатрын талбай хүртэл шинэ гүрээр дамжаад орно. А ингэчүүл яах вэ гэхээр заавал бүгд бас явах гээд байхгүй. Одоо манайхан ч бүгд дуртайдаа бас машинаар явъя гэдэг байгаа биш шүү дээ. Түгжрэл юм байл. Явган зорчих гээд байгаа байхгүй. Явган зорчих орчин байхгүй байх гэдэг нь шүү дээ хамгийн гол нь. Явган зорчих орчин байхгүй. Тэгэхээр тэр орчныг нь бий болгоё гэж байгаа байхгүй. Тэгвэл одоо бид нэр ингээд 15 минутын дотор эндээс ингээд Скватрын талбай орох хэмжээнд бол хүн болгон алхтгал болно шүү дээ. Ялангуяа залуучууд их алхах дуртай байгаа шүү дээ. Энд дээр ингээд усны хутаг байдаг шүү дээ. Энэ замыг нь ингээд шонгоор ингээд хашаа тавьчихсан машин зогсоохгүйгээд ийм байдлаас үүсэл яг тэрэнстэй иргэд мэд чөлөөтэй зорчигээд явах боломж нь маш дутмаг байгаад байна. Нэгдүгээр та мөн явган замын яг өргөнд өргөссөн байгаа хэсэгтээ ингээд харьцуулаад үзэхлээр 2 юм уу 2-оос 3 иргэд ингээд зөрөөд явах гэхлээр ямар ч боломж бүртгэх байгаад байна. Энэ байдлаас үүсэл зорчтой иргэдийнхэн зорчлолтой нийцүүлээд авто замынхаа зорчих гэсний өргөнийг болохоор хамгийн багадаа 1.5-аас 2 метрээр төлөвлөөд зорчилт ихээхэн авж байгаа хэсгүүд болох одоо автобусны буудалтай ойрлцоо Элизабет хотын гişээтэй газрууд дээр бол хамгийн багадаа бол 4-5 метрийн өргөнөөр зорчихсан өргөнийг бол төлөвлөж явж байгаа. Хөгжлийн бэрхшээлийн иргэдийн зорчих талбай хангалттай биш байдаг нь нийгмийн арилсанд орохтон тулгардаг хамгийн том бэрхшээл болохоо. Огцсон өндөр хэд нарийн зам эвдрэл гэмтэлтэй замаас шалтгаалan нийслэх гудамж талбайд ганцаараа зорчих боломжгүй байдгийг хэлж байлаа. Хүүхдийн тэрэг болоод тэрэгцтэй хүний уртлын дугуй өдөрч айгүй тийм жижигхэн байдаг учраас стандарт дээр бол 2.5 см-аас өндөргүй бартаагаар тулах чадамжтай байдаг байхгүй. Тэгэхээр ерөөсөө тэгш байдал гэдэг бол хамгийн нэгдүгээр бас айгүй чухал. Төвчний зүрэг маш алуурахнаар шийдэж өгсөн байх шаардлагатай. Бас энэ гас гармууд дээр одоо налуугүй одоо жишээлбэл энэ боржуурыг энд харж олно те. Энэ боржуур автозамын гадаргуутай төвчний ялгаа нь болохоор 2.5 см-аас өндөргүй байх ёстой байна. Тэгжээж би энүүгээр ямар нэгэн хин нэгний тусалцаагүйгээр гарах бүрэн болцоотой гэсэн үг. Тэргэнцтэй хүмүүсийн хувьд бол энэ нийгмийн харилцаанд бидрийг оруулж байгаа зүйл чинь тэргэнцэр аахгүй юу? Тэгэхээр энэ явган зам талбай энэ бартаа ихтэй замаар ингээд явах юм бол энэ тэргэнцэр гэдэг маань бид яг гутал шиг байдг болохоор маш чухал хэрэгсэл маань болохоор эвдэл гэмтрэл гарах болоод наацхын зүйл болж байгаа гэх юм. Яг үний замыг шинчлэхдээ олон улсын стандартын дагуу 1.5-аас 2 метр өргөнтэй тавих юм. Ингээд нийт эзэмшлийн талбайд зөвшөөрлөхөө нэвтрсэн аж ахуй нэгжид шаардлага хургуулж чөлөөлөх ажлыг зохион байгуулна.